Орхон аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр төлөвлөгөөнд 18 нийт хөтөлбөр батлан хэрэгжүүлэх талаар туссан. Үүний хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж эхлээд байна. Уг хөтөлбөр нь төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх, ажлаа уялдуулах, хариуцсан нутаг дэвсгэртэй хуулийн хэрэгжилтийг ханх ажлыг зохион байгуулах, иргэдэд үйлчлэхэд төрийн байгууллагуудын хамтын ажиллагааг чиглүүлэх, хүний хөгжил чиглэсэн орон нутгийн бодлого, төрийн анхан шатны нэгж багийг дэмжих зорилготой бөгөөд дөрвөн зорилтын хүрээнд 23 арга хэмжээг хэрэгжүүлэх юм. Хөтөлбөрийн албан ёсны нээлт энэ оны 6 дугаар сард болж багуудын засаг дарга нар төрийн байгууллагуудтай хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурсан бол 7 дугаар сарын 15-нд Эрдэнэ төлөвлөрийн цэг хилцүүд Баян өндөр жаргалан сумын багуудтай хамтран ажиллахаар болж батламжаа гарт авсан билээ. Ингэснээр багуудын хэмжээнд тулгамдж буй асуудлыг шийдвэрлэхэд төрийн бүх байгууллагууд болон Эрдэнэ төлөвлөр хязгаарлагдмал хариуцлагатай компани цех нэгжүүд дэмжлэг үзүүлэхээр болсон юм. Мөрийн хөтөлбөрт орсон дэд хөтөлбөрүүдийг бид хүн аймгийн иргэдийн төлөвлөсийн хурлаар батлуулан ажиллаж байгаа. За энэ хүү хөгжилд хүрэх 18 дэд хөтөлбөрийн нэг нь бол багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр байгаа. Энэ дэд хөтөлбөрийн нээлттэй арга хэмжээ өнөөдөр болж байгаамаа. За энэ хүү дэд хөтөлбөрөөр бол багийн ажилтан албан хаагчдын мэддэг боловсролыг дээшлүүлэх, ажлах боломж нөхцөл болцоог хангах, замун бус нийгмийн асуудлыг шийдвэрлэх олон талтай арга хэмжээнүүд орсон байгаа. За ингээд бас иргэдэд бас төргөн шуурхаа үйлчлэх, хариуцлагатай холбоотой нэлээд болсон асуудлуудыг энд тусгаж өгсөн байгаамаа. За энэ ажлын хүрээнд бид бүхэн бас өнөөдөр төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах чиглэлээр бүх төрийн байгууллага хэлц агентлагуудыг за багуудтай шип харилцаа тогтоох гэрээг зурлаа. За ингэснээрээ бас тухайн байгууллагууд маань хоорондоо уялдаа холбоотой ажиллаж төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх дээр давуу талуудыг бий болгох боломж олцоо бүрднэ гэж харж байгаа. За энэ арга хэмжээ бас цааш үргэлжлэж уудын байжуулах Эрдэнэ төлөвлөрийн цехүүдтэй багуудыг хамтран ажиллах, шипэ харилцаа тогтоох тэр ажлуудыг бас хийхээр бид хүн төлөвлөсөн. За уудын байжуулах Эрдэнэ төлөвлөрийн удирдлагуудтай энэ асуудлыг ярилцж бас тохиролцсон байгаа. Удахгүй энэ асуудлыг бас нэг талд нь болгож гэрээгийн байгуулан ажиллана. Ингэснээр хамгийн гол нь иргэдэд хүрэх хүртээмжүүдийг дээшлүүлэх, нэмэгдүүлэх, хамтын ажиллагааг нэмэгдүүлснээр иргэдэд бас очих мэдээлэл, бусад бүх зүйл дээр бас давуу талуудыг бий болгох юм зорилгыг бид хүн агуулan ажиллаж байгаамаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрт нийтдээ 80 гаруй сая төгрөг төлөвлөгдсөн. За энд бол багийн ажилчдын ажиллах боломж нөхцөл болцоог хангах, за мөн тэдний ажиллах нөхцөл болцоогоос гадна ажлын байрных нь засвар үйлчилгээ, өөрсдийнх нь нийгмийн асуудалтай холбоотой асуудлууд, мэддэг боловсролоо дээшлүүлэх чиглэлийн сургалтууд өгөх төр зардлуудыг бид хүмүүс тусгаж өгсөн байгаамаа. Зарим нэг баг дээр бас багийн засвартай холбоотой асуудлууд ч гэсэн ингээд явна. Гэхдээ энэ 80 гаруй сая төгрөг бол энэ жил буюу 2017 оны жилийн хугацаанд хэрэгжихэд шаардлагатай төсөв. За энэ дэд хөтөлбөрүүдээр бол жил болгон орон нутгийн төсвөөс хөрөнгийг тавьж өгч цааш нь ажил хөргөлж ажиллана гэж бодож байгаа. Монгол улсын хэмжээнд засаг захиргааны анхан шатны нэгжид 554 өрх 1985 хүн ам ногдож байгаа бол Орхон аймгийн нэг багт дунджаар 1175 өрх 4246 хүн ам ногдож байгаа нь улсын дунджаас 2.1 дахин их үзүүлэлт юм. Тиймээс багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийг хэрэгжүүлснээр төрийн үйлчилгээг иргэнд ойртуулах, шуурхай чанартай болгох, багийн үйл ажиллагааны чадхыг бэхжүүлэх, баг иргэн хоорондын харилцааг идэвхжүүлэн иргэдийн санал хүсэлтийг шийдвэрлэх шаардлагыг хангах юм. Тиймээс энэ онд Баян өндөр сумын Шанд Даваат, Динж, Жаргалан сумын Жаргаланд Улаанталгай багийн засаг даргын ажлын албаны байрыг засварлахад 100 орчим сая төгрөг, Говил, Булаг, Баян булаг, Оюут, Урт булаг, Уурхаачин, Жаргаланд Улаанталгай багт 30 орчим сая төгрөг, Баян цагаан, Баян өндөр, Игшиглэн соёлын төвд 20 сая төгрөгийн тоног төхөөрөмж нийлүүлсэн. Мөн гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор Согоотогийн нутаг дэвсгэрт 8 камер шинээр суйрлуулад байна. За түүнээс гадна иргэдийг мэдээлэлээр хангах, санал хүсэлтийг шуурхай шийдвэрлэх үүднээс багуудын засаг даргын ажлын албатад үйл ажиллагааны шинжилгээний чанартай олон бодлогыг шинээр нэвтрүүлэн хэвшүүлж байгаа юм. Хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ төрийн үйлчилгээг анхлан иргэдэд үзүүлж буй багийн засаг даргын ажлын албатын боловсон хүчнийг чадваржуулахад чухал ач холбогдол өгч байна. Иймд аймгийн засаг даргын хамгаалалтын газрын төрийн захиргааны удирдлагын хэлтсээс Баян өндөр Жаргалан сумын 24 багийн засаг дарга нарыг Дархан аймгийн багууд болон нийслэлийн дүүргүүдийн хороодоос туршлах, судлуулах, хамтын ажиллагаа тогтооход дэмжлэг үзүүлэх ажлыг 2017 оны 9-р сард зохион байгууллаа. Мөн тэднийг удирдлагын ахтимын төрийн үйлчилгээ ба иргэдийн оролцоос илбэг сургалтад амжилттай хамруулсан юм. За манай аймгийн хэмжээнд бол
багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийг одоо хийж батлуулж авсан байгаа. За дэд хөтөлбөрийн хүрээнд бол одоо төлөвлөгөө гаргасан. Төлөвлөгөөний дагуу бид нар нэлээд олон ажлуудыг хийсэн. Тэрний нэг хэсэг нь бол одоо энэ багийн Орхон аймгийн 24 багийн засаг дарга нарыг чадварчлуулах, мөн засаг дарга нарыг туршлага судлуулах ажлаар Дархуул аймгийн 4 баг, Улаанбаатар хотын 3 хороогоор орж ажил байдалтай танилцлаа. Удирдлагын академийн доктор багш нараар одоо чадварчлуулах сургалтыг хийлгэлээ. За энэ сургалтууд амжилттай болсон, туршлага судлах ажлууд амжилттай болсон болж явагдаж байна. Мөн энэ дэд хөтөлбөрийн хүрээнд багуудаа техник тоног төхөөрөмж авч өгөх төсөв хөрөнгө батлуулж өгсөн байгаа. Одоо ингээд бэлэн болцсон байна. За 3 багийг одоо засварын үйл ажиллагааг цогц шийдэж өгсөн. Засвараа хийгээд 3 багууд маань одоо шинэ одоо засвар хийсэн байранд үйл ажиллагаагаа явуулж байна. Дэд хөтөлбөрийг батлахад өмнө нь бол Орхон аймагт дэд хөтөлбөр байсан, хугацаа дууссан байсан. Дараагаар нь энийг санаачилж төрийн удирдлагын хэлтс маань санаачлаад энийг одоо хийж явж байгаа. Энэ ташранд одоо төрийн удирдлагын хэлтс, аймгийн засаг даргын хамгийн газар, аймгийнхаа засаг дарга, сумын засаг дарга хамгийн газар, аймаг сумынхаа хурлынханд одоо багуудынхаа нэрийн өмнөөс талархсан ажил эрхэлж байна. Баян өндөр жаргалан сумын 24 багийн засаг дарга нар Дархуул аймгийн Дархан сумын 1, 2, 3 болон 14-р багийн үйл ажиллагаатай танилцсаж туршлага судалсан. Орхон Дархуул аймаг нь олон талаар ижил төстэй. Тухайлбал манай аймаг нь 2 сум 24 багтай 100 гаруй мянган хүн амтай, үүний 90 гаруй мянган Баян өндөр суманд оршин суудаг бол Дархуул аймаг нь 4 сум 26 баг 90 гаруй мянган хүн амтай. Үүний 75 мянга орчим нь Дархан хотод оршин суудаг гэжээ. За энэ хэрээр багийн засаг даргын ажлын албадын үйлчлэх, иргэдийн тоо ачаалал зэрэгэнд үүсэх юм. За нөгөө талаар багуудад тулгамддаг нийтлэг асуудлууд ч ижилхэн. Тиймээс энэхүү уулзалтаар сууц өмчлөгчдийн холбоодын үйл ажиллагаа, хогийн менежмент, орон сууц нийтийн эзэмшлийн зам талбайн тогтчлт, гэмтэргээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа, төрийн үйлчилгээний хүртээмжийг сайжруулах туршлага, боломжийн талаар Дархуул аймгийн Дархан сумын болон манай аймгийн Баян өндөр жаргалан сумын багийн засаг дарга нарт туршлага солилцож тодорхой чиглэлд хамтран ажиллахаар болсон нь уг үйл ажиллагааны хамгийн том ололтуудын нэг байлаа. Жил бүр тайлангаа тавьдаг энэ бичмэл маягаар одоо оржсон үйлчлэл авч байгаа иргэдүүдэд танилцуулах журмаар одоо ингэж иргэдэд танилцуулж байгаа. Дээрээс нь энэ одоо ахмад насны ингэж жил болгоноор ингэж тайлангуудаа зүгээр иргэдэд харуулах зурмаар хөнгөж. Дээрээс нь энэ ахмад насны нөгөө хуулиуд нэлээд шинжлэгдэн гарч байгаа учраас ингээд хамтны зөвлөл маань ингээд санаачлаад ахмад насны одоо шинжилсэн хуулиудыг ингээд гараа авлага маягаар аж ахмад наснуудаа ингэж тарааж өгдөг байгаа. Энэ ахмад насны хуулийн хаашны өөрсдөө шинжилсэн хэсгийн ахлах гэж манад байдгүй. Хэсгийн ахлагч үү 3 ажилтнаа багийн зохион байгуулагч, багийн нийгмийн ажилтан гэсэн нутаг. За өнөөдөр ингээд Орхон аймгийн Баян өндөр сумын одоо багаараа ирж ингээд манай багийн үйл ажиллагаатай танилцуулаад маш их баяртай байна. Манай баг бол нэг онцлог баг. Анхны хороол, хуучин хорооллын анхны хороол гэдгээр их онцлогтой 66 онд анх ашиглалтанд орж исэн байрууд буюу 1А компорт бол хамгийн анхны хороолол. Дээрээс нь шинэ байрууд маш ихээр ашиглалтанд орсон. 13 оноос хойш одоо 2013 оноос хойш нийт 13 байр шинээр ашиглалтанд орсон. Одоо Дархуул аймгийнхаа хэмжээнд бол 25 байртай хамгийн их орон сууцтай байр байгаа. Одоо өнөөдрийн байдлаар бол 4300 хүн амтай, 1300 өрхийн 4300 хүн ам өнөөдөр бол ажиллаж амьдарч байна энэ баг дээр. Тэгээд энэ шинэ төвийн баг гэдгээр бусад багуудаас бас их онцлог байгаа. За манайх одоо 4-р баг буюу хүрэн болог гэсэн юм одоо хүрэн болог багтаа болон шипээ холбоо тогтоолоо. Энэ бол бас бид бүхэн маш их олзуу шүү дээ. Бид бүхний чадахгүй мэдхгүй юм болоод бас өөр багуудад нийлээд байдаг. Учираас ингээд шипээ холбоо тогтоосон та маш их баяртай байна. Цаашид ингээд байнгын хамтын ажиллагаатай байна гэж бодож байна. Ер нь бол гэр хорооллын баг та нар ойлгож байгаа мал аж ахуй газар тариалан эрхэлдэг. Одоо манай багийн хувьд бол дээр үед орсууд байсан одоо местний орсууд амьдарч байсан хороол байгаа. Тийм учраас одоо ногоог маш сайн тарьдаг. Ногоогоор одоо ойр зүрийн одоо амьдраа гэж одоо авч явдаг бас тийм гэр хорооллын баг гэхээр мэдээж ахмадууд болцоо тий. Өндөр насны ахмадууд мөн одоо ажилгүй хүмүүс бас олон байдалтай. Гэхдээ ямар ч байсан амжиргааг дэрсэн амжиргааны төвшөлт бол нэг доогуур биш, нэг одоо мундаг өндөрч биш. Тундаж тийм одоо хороолол байгаа. За манай баг болохоор Дархуул аймгийн Дархан сумын 2 дугаар баг.
Манай баг болохоор зэрэг ерөнхийдөө бол 5200 орчим хүн амтай, 1500-аад өрхтөө, за 12000 толгой малтай. Бидний онцлог гэвэл мал аж ахуй газар тариалан эрхэлдэг. Манай багийн онцлог бол ахмадууд ихтэй. Ахмадууд ер нь клиникийн одоо 40% ахмадууд байгаа. Тэрний харьяалалгүй гэдээ бид нар сая яг багийн дарга нар хоорондоо зовлонгоо ярьлаа л да. Тэгээд онцлогийн хувьд бол бид нар аж ахуй нэгж дээр одоо харьяалалгүй ахмадуудаа бас одоо байршуулж өгдөг. Одоо энэ жилд одоо нэг 5 хүнийг аваач, 10 хүнийг аваач гэдэг одоо харьяалалгүй энэ тэндээс шилжиж ирсэн ахмадууд бол яг үндсэндээ харьяалалгүй байдаг. Тийм учраас бид нар аж ахуй нэгжүүдтэйгээ бас сайн харьцдаг. Танай аймаг бол одоо бага хөгжүүлэх дэд хөтөлбөр гэж баталсан байна шүү дээ, тийм ээ. Тэр хөтөлбөр бас танад бол авааштай юм байна. Яг одоо багийн дараа чадварчуулаад туршлага судлаад явна гэдэг чинь бол бас хүн юм үзэж нүдтэй айлж бас өшөөхийг сурах хэрэгтэй. Тиймээс танад бас давуу тал байгаа юм байна. Тэгээ манайх бас одоо бид нар дээш нь аймгийн иргэдийн хурал мурлаар оруулж бас тийм дэд хөтөлбөр гэдгийг бас батлуулах зүйтэй юм байна гэж би бодож илээ. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр хэрэгжснээр төрийн үйлчилгээ иргэдэд ойртож, нээлттэй хүртээмжтэй, шуурхай байдал дээшилж, багийн хэмжээнд тулгамдж байгаа асуудлуудыг зохих төвшөнд шийдвэрлэх алсын харааг дэвшүүлсэн юм. Үүнийг хэрэгжүүлэхэд иргэдтэй хамгийн ойр ажилладаг багийн засаг дарга түүний ажлын албаны албан хаагчдын ур чадвараас их зүйл хамаарах юм. Ийм Баян өндөр Жаргалан сумын 24 багийн засаг дарга нарыг удирдлагын академийн төрийн үйлчилгээ ба иргэдийн оролцоо сэдв сургалтад хамрууллаа. Уг сургалтыг мэргэжил дэвшлүүлэх институтийн захирал доктор Мигмар Сүрэн, доктор Дэд профессор Алтан Цэцэг, доктор Амар Төвшин, доктор Наран Туян нар удирдан явуулсан. За сургалтаар багийн засаг дарга нарт харилцааны ур чадвар, төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг иргэдийн үнэлгээнд тулгуурлан сайжруулах арга зам, орон нутгийн хөгжлийн төлөвлөлтөд иргэдийн оролцоог хангах зэрэг мэдлэгийг өглөө. Тэгэхээр одоо бид нөгөө тэр бодлогын үдэн ямар байна вэ гэж асуух биш, тэр бодлогын үдэн иргэний амьдрал дээр яаж мэдрэгдэх ёстой юм бэ гэдгийг бодож иж асуух хэрэгтэй. Тэр хүний өөрөө мэддэг юм аа асуух тэр хариулж чадахгүй. Хариулж чадахгүй гэж хэлэхгүй. Тэгээд ямар нэг энэ учраас яг гоё энийг бодож асуух хэрэгтэй. Тэр жишээлбэл ингээд цагаагийн байгууллагын үйлчлэгээ үйл ажиллагаа ямар юм бэ гэж үзсэн. Тэгвэл таны усруудын яг хэрэгтэй ажиллах асуулт нь яасан бэ гэхээр та өдөр удамжаар айх болох чадж байна. Та шөнө өдрийн удамжаар айх болох чадж байна. Гэхдээ та байж байхдаа 50 амгалан байж чадж байна уу? Өшөөсөө айхгүйгээр 50 байж чадж байна уу? гэж асуув. Аймгийн засаг даргын тахмын газраас зохион байгуулж байгаа Баян өндөр сумын 21 багийн нийт засаг дарга нарыг бүрэн хамруулна гэсэн зорилготой гарч ирсэн. Энэ утгаараа ч гэсэн манайх нь бүрэн хамрагдсан. Тэгээ гол нь бид нэр туршлага судлах одоо Дархны 2 баг, Улаанбаатар хотын 2 дүүрэгтэй ингээд харилцан бас туршлага солилцохоор бас явж байна. Дээрээс нь академик сургалт, богино хэмжээний сургалтанд ингээд хамрагдаа явж байна. Голны зорилго бол одоо энэ сургалтын үр өгөөж тийм ээ тухайн орон нутагта очиод хөрсөн дээрээ буулгах. Энэчнээс бол манай багийнх нь бол нэлээд их зүйлийг сурч мэдээд бас очиод хэрэгжүүлнэ гэсэн сэтгэл дүүрэн явж байгаа наа. Аймгийн даргын үндсэн чиглэл тусгагдсан багийн хөгжлийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулагдсан төрийн захиргаа удирдлагын хэлтээс ба 2 сумын тамгын газрын хамтарсан одоо энэ сургалтанд багуудын засаг дарга нарын босон 2 сумын тамгын газрын дарга нар сургалтанд хамрагдаа явж байгаа. 3 өдрийн сургалтаар явагдаж байна. Ер нь бол одоо хөтөлбөр хэрэгжих гол юм нөхцөл нь бол төрийн үйлчилгээг тухайн одоо орон нутагт байгаа иргэдэд тэгш хүртээмжтэй шуурхай хүргэх зорилгоор мөн дээрээс нь одоо багийн засаг дарга нарыг чадахжуулах, мэрэгшүүлэх энэ хөтөлбөр сургалт явагдаж байгаа бас онцлог нь байгаад байгаа юм л да. Манайх Жаргалан сум 3 багтай Дулаан Жаргаланд Улаанлогоо гэсэн 3 багтай 3 багийн засаг дарга нар гуруулаа оролцоод явж байна. Нийт ижил түвшний хэмжээний багуудтай одоо ажлын байрны хэд юм уу тухайн юунд орон нутагт явуулж байгаа
төрийн бодлого шийдвэрүүд иргэдэд хүргэх ямар байдлаар хүргэж байгаа, аль нь болж байгаа, аль нь онохгүй байгаа тэр тал дээр одоо харилцан туршлах солилцох хэмжээнд явагдсан учраас бас боломжтой сайхан юу болж байгаа гэж ойлгоод байгаа л да. Дээрх үйл ажиллагааны хүрээнд багийн засаг дарга нарыг төрийн үйлчилгээний сайн жишгээ суралцуулах зорилгоор Улаанбаатар хотын Дүнжин гар худалдааны төвдөх нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн үйл ажиллагаатай танилцууллаа. Уг төв нь төрийн 200 гаруй нэр төрлийн үйлчилгээг иргэдэд үзүүлдэг. Нэг удаадаа 180, өдөрт 2880-аас 6480 үйлчлүүлэгч хүлээ авч үйлчлэх хүчин чадалтай бөгөөд өөртөө үйлчлэх танхимтай. Хүүхдүүдтэйгээ ирсэн иргэн үйлчилгээ авах хугацаанд хүүхэд саатуулах өрөө натрод кафе зэргийг байгуулсан байна. Цагийн хуваарийн тухайд ажлын өдрүүдэд 8-аас 20, бям гарагт 10-аас 16 цагийн хооронд иргэдэд үйлчилдэг гэнэ. Ийхүү багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд ижил төстэй баг хороод нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн үйл ажиллагаатай танилцж, төрийн үйлчилгээг сайжруулах чиглэлийн сургалтад хамрагдсан Баян өндөр жаргалан сумын багуудын засаг дарга нар сурсан мэдсэн зүйлээ өөрийн үйл ажиллагаанд хэрэгжүүлж эерэг үр дүнд хүрнэ гэдэгтээ итгэлтэй байгаагаа онцолж байлаа. Манай Архай аймгийн засаг дарганы таван газар Баян өндөр сумтай хамтраад 21 багийн засаг дарга нарыг чадваржуулахын багийн дэд хөгжлийн дэд хөтөлбөрийн хүрээнд одоо бид нарыг бас удирдлага их тэмтэй хамтраад багш нарт одоо сургалт орж байна. Энэ маань бас одоо бидний бас цаашдаа хийж хэрэгжүүлэх ажилд маань үнэхээр их том оюуны хөрөнгө оруулалт гэж ойлгож байна. За тэгээд бид нэр өчигдөр бас дархан хотын 3-4 багаар орж ажлын туршлага солилцсон байгаа. За манай Баян цагаан багийн үед бол гэр орол. За ер нь цаашдаа бид нэр ажлын туршлага солилцсумаар ер нь багийн нутаг дэвсгэр том. За энэний хүрээнд бас нэг багийг одоо бүрэн камержуулах. За камержуулсныхаа бас нэг шийдлийг гаргах нь одоо багийн ажлын байран дээр энэ камержуулалтын системийг байршуулж одоо бид нэр тухайн нөхцөл байдалд гарсан ямар нэгэн асуудлыг газар дээр шийдвэрлэх ийм нөхцөл байдлыг бид нар нэвтрүүлэх бас одоо иргэдийн таашаалд нийцсэн юм ажил болно гэж харж байна. Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд багийн засаг дарга нарыг одоо туршлага судлах мөн одоо чадваржуулах сургалтанд ингээ хамрагдж байгаадаа маш их баяртай байна. Манай багийн наран багийн хувьд бол манай багч гэр хорооллын баг ингээд туршлага судлаа явж байхад бол надад камержуулалт маш их таалагдлаа. Камержуулалттай болсноор бол маш их олон одоо тулгамж байгаа асуудлыг шийдэх боломжтой юм байна гэдгийг олж харлаа. Тэгээд жижиг гэлтгүй бас янз бүрийн санаанууд олж авсан. Тэрийгэ хэрэгжүүлж ажиллах болно. Мөн иргэдийн оролцоог хангах тал дээр мөн иргэдийг оролцоог хангахад одоо чадваржуулах одоо идэвхжүүлэх тал дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй байна гэдгийг л олж харлаа. Архай аймгийн засаг дарганы тамгын газар мөн Баян өндөр сумын засаг дарганы тамгын газар хамтран зохион байгуулж байгаа багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд одоо багийн засаг дарга нарыг одоо Дархан уул аймгийн багуудтай туршлага судлах мөн одоо энэ удирдлагын актемдэр иргэдийн оролцоо мөн одоо харилцааны талаар энэ сургалтанд хамруулж байгаад маш их баяртай байна. За би бол залуу хүн одоо сая 2017 оны 5 сарын 1-нд ажиллаа авсан шинэхэн дарга. Ер нь бол төрийн анхан шатны нэгж баг дээр одоо энэ сургалтаас авч авсан нэг юм бол энэ харилцааны асуудал, иргэдтэй харилцахын харилцааны асуудал дээр маш их анхаарах хэрэгтэй байна. Энэ ер нь ямар нэгэн одоо хэлэлцүүлэг одоо төрийн төрд одоо иргэдийн оролцоог бас их хангах тэр тал дээр анхаарч ажиллах зүйтэй юм байна гэдэг маш их одоо мэдлэг мэдээлэл олж авсан их туршлага судалсан их цаг үеэ олсон мэдэрсэн юм зөв зүйтэй ажил зохион байгуулж байгаа бас удирдлагуудаа маш их баярлж байна. За багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд одоо Архай аймгийн бүх багийн засаг дарга нарт одоо зориулсан сургалт бол маш сайхан үргэлжилж байна. За өчигдрийн байдлаар бид нар Дархан хотод очиж 2-3 багтай очиж үйл ажиллагаатай нь бол танилцсан. За тэгээд Дарханы одоо 2016 оны тэргүүний баг болох 14-р багтай бол одоо манай баг одоо шибээ харилцаа тогтоох юм бас яриаг хилцээр хийсэн байгаа. За дараагийн одоо боломжтой цагаа товолж хагаад одоо энэ шибээ харилцаагаа бол одоо сайжруулах ийм одоо хоёр багийн ажлын албатуудыг уулзуулах, туршлага солилцуулах ийм ажил бас хий гэж одоо миний зүгээс одоо бодсон төлөвлөсөн байна. Тэгэхээр Архай аймгийн засаг дарганы тамгын газар, Баян өндөр сумын засаг дарганы тамгын газар хамтраад багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд Архай аймгийнхаа 21 багийн засаг дарга нарыг одоо энэ
Дархан уул аймаг Улаанбаатар хотын тодорхой баг хороодоор орох туршлага судлах ажлыг зохион байгуулж байна. Тэгэхээр энэ туршлага судлах ажил маань цаг үеэ олсон сайхан ажил болж байна. За бид нар ажлаа аваад сая сонгуулийн дараа удаагүй байгаа хэдий ч багийн хөгжлийн дэмжлэг төлөвлөрийн хүрээнд одоо иргэдтэйгээ илүү ойр ажиллах иргэдийн оролцоог одоо бодитоор хангах, иргэдийн үгийг сонсох, нийлдэд ажиллах чиглэлээр ажиллаж явж байна. За Дархан уул аймаг дээр туршлага судлаа явж байхад манай согоод баг маань бас давуу талууд нэлээд зөндөө байна. За мөн одоо туршлага судлах чиглэлийн ажлын хүрээнд багуудаас ололттой амжилттай зүйлүүд байна. Энийг одоо Орхон аймагта согоод багтаа хэрэгжүүлэх чиглэлээр тодорхой ажлуудыг санаачлан зохион байгуулнаа. За мөн одоо энэ ажлын хүрээнд удирдлагын ахтемдэр тодорхой чиглэлээр бид нар сургалтанд хамрагдлаа. Иргэдийн оролцоо, төрийн үйлчлэгээний чиглэлээр сургалтуудыг авч байна. Тэгээд аймгийнхаа удирдлагуудаа, сумынхаа удирдлагуудаа энэ сайхан ажлыг зохион байгуул санаачилж хэрэгжүүлж байгаад талархал илэрхийлмээр байна. Мөн Баян-Өндөр Жаргалан сумын 24 багийн засаг дарга нарыг Эрдэнэтотоос улсын хурлын гишүүнээр сонгогдсон Дамбочир сод хүлэг нар тус хүлээн авч уулзсан. Уулзалтын үеэр улсын хурлын гишүүд багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр хэрэгжүүлж байгаа нь маш том алхам гэдгийг цохон тэмдэглэж байлаа. Мөн өөрийн сонгогдсон тойргийн багуудын засаг дарга нартай тусгайлан уулзаж улсын төсвийн хөрөнгөөр хийх шаардлагатай ажлуудын талаар санал солилцож тодорхой шийдэлд хүрсэн. Энэхүү 2020 он хүртэл хэрэгжих багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөрийн нэгэн хэсэг үйл ажиллагаа амжилттай явагдсан нь энэ юм цаашид хөтөлбөрийн хүрээнд багийг хөгжүүлэх олон талт үйл ажиллагааг зохион байгуулахаар орон нутгийн төр захиргааны байгууллагаас төлөвлөж шаардлагатай төсөв хөрөнгийг шийдвэрлээд байна.